хаш амдолларын эсрэг суларсны суур шалтгаан нь урт хугацаанд үргэлжсэн макро эдийн засгийн буруу бодлоготой холбоотой гэж эдийн засгчид үнэж байна. Өөрөөр хэлбэл шийдвэр гаргагчид өнгөрсөн хугацаанд маш олон төсөв хөтөлбөр нэрээр хэрэгжүүлсэн ажлууд өнөөдрийн хямралыг бий болгожээ. Засгийн газраас ямагт үнэ оролддог алхмууд нь алсыг биш өнөө маргааш харсан байдаг нь олон жишээн дээр харагддаг. Үүний хамгийн тод жишээ бол валютын ханши өсөлт юм а. Төр одоо өөрөө юм харилцаа муутай өөрөө юм авилгад одоо нэлээ их автагдчихсан байж гээч эдийн засгтаа зууралдахаар бол харин эдийн засгийн бол маш их өснөлдөг. Тэгэхээр бүр хортой үр дагавар нь эдийн засгтэр очиж бол мэдрэгддэг гэсэн. Миний хувьд бол эдийн засгт оролцоог нь тэгвэл багасгах хэрэгтэй. Ийм төсөл хөтөлбөрүүдийг боловлох хэрэгтэй. Тэхэм бол аяндаа хар аяндаа дор дороо өөр өөрсдийн амьдралыг аваад явж байгаа хүмүүс бол зөв шийдвэр гаргах учраас эдийн засаг өөрөө голдролдоо орол явчихна. Зах зээлч гэсэн өөрөө зөвхтүүлээд явчихна. Тэгэхгүй ингээд бодлого хөтөлбөр улам бүр ийм бодлого хөтөлбөр яриад улам бүр ийм оролцоо яриад байдаг. Тэх болгонд л тэр салбарт бол маш хүндрэлд өгтэй байдал үүсэж байгаа. 2009-2013 оны эдийн засгийн хямралууд сургамжлоог нь өнөөдрийн ханши өсөлтөөс харуулж байгаа юм а. Тодорхойлбол 2009 онд дэлхийн эдийн засгийн хямралтай холбоотойгоор ам доллар дотоодын зах зээл дээр хомсдож, тухайн үед 1200 орчим төгрөгтэй тэнцэж байсан долларын ханш хар цаг дээр 1705 төгрөгт хүрч байсан удаатай. Харин 2013 онд долларын ханш 1570 төгрөгт хүрч байсан юм а. Энэ үеэс эдийн засгчид ханши өсөлт цаашаа ч гэсэн үргэлжлэн гэдгийг сануулж байсан юм а. Ханшийг одоо докторжуулаач гэж гисэн одоо энэ яриа. Энэ өсөлт бол 13 оны анхны одоо тэр огцон хэдэн удаагийн одоо хоёр дахь хагас тохиолдсон шокос эхлээд л энэ бол үсээ арай байсаар л байгаа. Тэрнээс хойш одоо сая бид нар харахад бол бараг 70% өсөлттэй юм болчихсон байж шүү дээ. Энэ хугацаанд бол Монгол банкнаас бол зогсолтгүй интервенц бол хийсээр л байсан. Тэгээ одоо тухайн үеийн одоо нөгөө хэдэн тэрбумаар яригдах валютын нөөц хаач ба гэдэг юм одоо яриа гарч эхэлж штеп. Тэгэхээр эн чинь өөрөө валютын ханшийг зогсоох одоо энэ бодлого маань өөрөө хэр үр дүнтэй юм бэ гэдээ харах юм бол тийм ч үр дүнтэй биш гэж л харагдаад байна л да. Тэгэхээр сайнч сөрөгч одоо аль үр дагавар бол байна. Мэдээч хэрэг нэлээд одоо олон хүмүүсийн хувьд бол энэ ханшны дарамт бол ирнэ. За ялангуяа одоо энэ маань бол импортны бараа бүтээгдэхүүн үнэн дээр бол яхаарахгүй одоо өсгөх юм нөлөөг л авчирна. Эдийн засгийн нэг салбараас хит хамааралтай манай улсын хувьд үйлдвэрлэгч бос хэрэглэгч орон. Энэ чухалгаараа валютын ханши өсөлт бүх зүйлд нөлөөлдөг гэхэд болно. Хамгийн гол нь төр засгийн алдаатай бодлогогүй шийдвэрүүд цаашаа ч гэсэн үргэлжилбэл эрх чиглүүдэд нөхцөл байдал улам хүндрэх төлөвтэй гэж шинжээчд үздэг юм аа.